Аа. Шинэ жил чинь хүүхдийн хүслийг биелүүлдэг гэвчтэй. Тийм штэ, миний хүү. Тэг миний хүслийг биелүүлдэг аав. Тэгээ биелүүлнэ штэ. Юу хүсээд байгаа миний хүү? Ширээ. Ширээ. Энэгээр зөндөө ширээ биш штэ. Үгүй ээ. Нөгөө смарт ингээ дээшээ доошоо холдог стример ширээ. Экстримерээ. Тийм. За тэгж байгаа тавч байгаа миний хүү. Үгүй ээ аава. Нөгөө сая 500-аас бүр 50 хямдраа 750 мянга болсон гэдэг штэ. Тэгээ бүр хорхон ширхэг үлдсэн гэдэг штэ. Гоё штэ. Хорхон үлдсэн байгаа юм уу? За тэгвэл аав гялс захиалаад өгье заяа. За ингээ хүслээ чинь биелүүлсэн шүү би. Баярлалаа. Хайртай шүү. Сайн байна уу? Танай ширээ захиалсан. За. За, ширээ нь бэлэн болчлоо. За, одоо ахын дүүн дээшээ заасан сум дээр дарангуут ширээ нь дээшлэнэ. Вау. Доошоо заасан дээр нь дарангуут ширээ нь доошлно. Вау! Тэр өөрийнхөө өндөр тааруулаад тоглож болох нь шүү дээ. За, энэ гэрлэнийх нь удирдлага шүү заа юу. За, амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа ээж аав. Хайраа. Би гялс гараад найзуудтайгаа халбага пиво ууж аваад идэх үү? Йоо, би ядраад байна штэ. Чи хүүхдээ харч л та хайраа. Э хайраа гуйж штэ. Би сая хүүгийнхээ хүслийг биелүүлчлээ. Одоо чи миний хүслийг биелүүлчлээ. Шинэ жил чинь нэгнийхээ хүслийг биелүүлдэг штэ хайраа тэхүү. Удахгүй халбага пиво ууж аваад идэх үү? Гуйж штэ хайраа гуйж тэхүү. За, хурдан ирээрэй заа юу. Yes. Аа, байн сайн байна уу миний хадам ээжээ? Сайн байна уу миний охин. Аа, би танаас харин нэг юм асуух гээд. Энэ хүүхэд өмдөндөө баахад яг хинэн цэвэрлэдэг юм бол? Үгүй чи юу яриад байгаа юм бэ миний охин? Аа? Энэ чинь эх хүний үүрэг хариуцлага. Энэ чинь ээж нь л одоо хүүхдийнхаа шээс баасыг цэвэрлэнэ. Эх л хүн цэвэрлэнэ. Аа, тийм үү. Танай хүү чинь согтуу ирээд өмдөндөө баачлаа. Та ирж хүүгийнхаа баасыг цэвэрлэнэ үү?